Монцам агентлаг мэдээлж байна. Жилэрх тусам хашаандаа ногоо тарих хүлэмжийн аж ахуй эрхлэг сонирхолтой иргэдийн тоо өснө хэвчээр байна. Тиймээс өрхийн хүлэмжийн аж ахуй эрхлэгчдийн дэмжих цамаар экологийн цэвэр жимс жимсэг нь хүнсний ногоо тариалтыг нэмэгдүүлэх зорилгоор 2019 оноос хүлэмжийн аж ахуйг хөгжүүлэх аймгийн дэд хөтөлбөрийг хэрэгжүүлж эхэлсэн. Тус хөтөлбөрийн хүрээнд 2020 онд жаргалан цомд шинээр хүлэмжийн аж ахуй эрхлэх хүсэлтэй 10 иргэн аж ахуй нэгжил нийт 7 сая төгрөгийн санхүүжилт болгосон. Уг хөтөлбөрт хамрагдаж үр шимийг нь бодитоор хүртэж яваа иргэдийн төлөөлөл бол жаргалан цомын тариаланч Гомс сүрэнгийн Мишка юм. Тэрбээр өөрийн хүлэмжийн аж ахуйг эрхлэхин зэрэгцээ хөтөлбөрт хамрагдсан бус иргэдэд хүлэмжинд хэрхэн тариалт хийх талаар мэрэгжил арга зүйн зөвлөгөөг өгдөг байна. Үүний үр дүнд хүлэмжийн аж ахуй эрхлэгчид энэ намар өргөст химих улаан лайл, чинжүү зэрэг 11 төрлийн жимс хүнсний ногоо хураан авч гэр бүлийнхээ хүнсний хэрэгцээг хангахын зэрэгцээ зах зээлд худалдан борлуулж байна. Хамгийн одоо миний биолог, байг шинжлэлийн багш мэрэгчлээ би. Одоо энэ мэрэгчлэл манд хөтлөгдөд ерөөсөөл энэ хүмний эрүүл хүнс гэдэг нь чухал. Хамгийн гол нь одоо эрүүл хүнсээр бид нар айлын болон хятад ногоо худалдаж идэх үү. Тэгэд өөрөө тариалаад идэвэл бас үр дүнтэй. Тэгэ болжгүй л одоо тийм эрүүл хүнсээр бордоо хэрэглэхгүйгээр янз бүрийн нэгэн азаатын бордоо хэрэглэхгүйгээр бас Монгол аргаар ч юм уу одоо хэрэглүүл бас энэ хүлэмж аж ахуйн үр дүн гарах юм. Би хүлэмж хөтөлбөрт хавар 6 сард хүлэмж хөтөлбөрт хамрагдсан. Юу 10 хүлэмж авсан. 10 хүлэмжнээс 10 хүн одоо тусласан байна гэсэн үг. 10 хүлэмжийн одоо ихэнх хувь нь ургалтандаа явж байгаа. Иймхүү хүлэмжийн аж ахуйг дэмжих хөтөлбөрийн хүрээнд өрхийн хүлэмжийн аж ахуй эрхлэгчдийг дэмжиж, жимс хүнсний ногооны төрөлдсөн хүлэмжийн цогцлбарыг бий болгож, экологийн цэвэр бүтээгдэхүүн үйлдвэрлэлийг нэмэгдүүлснээр гар лүүслэн тодорхойгүй импортын хүнсний ногооны хэрэглээг бууруулж, иргэдийн эрүүл хүнс хэрэглэх боломжийг бүрдүүлэхэд чухал ач холбогдолтой болохыг хөтөлбөрт хамрагдсан иргэд онцолж байлаа.